Сайн байцгаана уу? IT цэгийн миний нэмд байна. Энэ удаагийн бичлэгээр индекс функцийг хэрхэн ашиглах талаар заагуулна. Индекс функц нь болохоор мөр болон багнаар нь тухайн огтлцож байгаа нүдэн дэх утгыг нь буцаадаг ийм функц байна. За тэгээд тайлбарлага орцгоё. За индекс функц нь болохоор дараах байдлаар жишээлх юм бол эхлээд мөр багна гэж зүгээр тоо оруулчихъя. Чинь болохоор за тэгээд индекс хаалтан дотор болохоор индекс нь болохоор хоёр янзын утгуудыг авч өгдлөө буцаадаг. Энэ удаад болохоор дээдлийнхийг нь тайлбарлаад явъя.Ийнх нь болохоор тухайн нэг хүснэгтээ сонгоно. Эхний өгдөл дээр нь. За тэгээд мөрөө дараачихт нь болохоор багнаа сонгоод мөрөө багнаа оруулаад өнгөд тухайн мөр багных нь таарсан утгыг нь буцааж өгч байгаа. Мөрийг нь нэг хэсгээд жишээлх юм бол 5 дугаар мөр дээр нь авчингууд яг энэ сонгосон хэсгийнх нь 1 2 3 4 5-ийн нь 3 энэ 19-ийг хүцээх хэрэгтэй. Иймэрхүү байдалтай мөр багныг нь өгөнгүүд сонгосон хэсгээсээ мөр баганд нь таарж байгаа утгыг нь буцааж өгдөг ийм функц байгаа. За одоо болохоор хоёр янзын нөгөөдхийг нь хэрэг хэрэглэж За энэ нь болохоор юугаар ялгаатай юм бэ гэхээр ганцхан энийг хэсэг утга биш, жоохон тасарсан өөр нэг газар байгаа хэсэг утгыг сонгож өгтөө энийг хэрэгжилж өгдөг байгаа. За сонгохдоо болохоор эхнийх нь өгдөл нь гэдгийг нь ойл мэдгэдгийн тулд хаалтан дотор нэмээд таслаад хийж өгөөд тэгэд хоёр дахь хэсгээс сонгоод хаалтаагаад өгнө. Мөрнийхэн утга, мөрнийхэн утга, нөхөн утга, тэгээ багныхэн утга. Дараачих нь энэ хэсэг нь болохоор хиддэх. Энэ нь болохоор эхнийх нь хэсэг, энэ хоёр дахь хэсэг гэсэн ийм хэсгүүд дундаас хиддгээс нь энэ утгыг авчрах вэ гэдгийг зааж өгнө гэсэн үг байгаа. Ямар ч утга оруулахгүй байх юм бол хамгийн эхнийхэн мөрнөөс нь хоёр дахьоос нь оруулах юм бол ингээд оруулах дөнгөд энэ хоёр дахь хэсгийнх нь мөр багна нь 5 дахь мөрийн 3 дахь хэсэг нь болчихно. Энийг нь нэг болгоод өгөх юм бол эхний хэсгийнх нь 5 дахь мөрний 3 дахь багна болж өгдөг. Иймэрхүү байдлаар хэрэгэлдэг функц байгаамаа. Дангаар нь индекс функцийг тайлбарсан ч гэсэн яг яаж хэрэглэгдэх нь та бүхэнд жоохон мэддэхгүй бүрхөө гэж магадгүй. Үнийг нь хэрхэн ажиллах талаарх бичлэгийг хоёр янзын бичлэгийг оруулна гэж бодож байгаа. Эхнийх нь болохоор индекс функцээ sum product гэсэн функцтэй хамтраад хэрхэн ашиглах вэ гэсэн нэг бичлэг. Тэгээд match функцтэй хамт хэрхэн ашиглах вэ гэсэн ийм хоёр бичлэг оруулна. Индекс match хоёрыг нийлүүлээд ашиглах юм бол олон хүмүүс өргөлдөг өгдлийг хайдаг VLOOK app функцээс илүү чөлөөтэйгээр өгдлөө хайх боломжтой болдог байгаа тухайн бичлэгийг заавал үзээрэй. Анхаарал тавьсанд баярлалаа.